Энэ чуулганд оролцож байгаа одоо төлөөлөгч болгон тэр хурал эхлэх 3 4 сар эхнээс өмнө ингээд орон нутгаар ингээд нөгөө энэ ард түмний гомдол гэсэн тийм одоо цаас үүсгээд, тэгээд дуртай хүн ирээд гомдлоо бичиж болно. За, гэхдээ энэ чинь их учиртай. Дуртай хүн дотор нөгөө зүгээр эмэгтэй хүмүүсийг бас бичүүлэхгүй байгаа. 25 наснаас дээш настай тий. А тэгэхдээ зөвхөн гурван төрлийн хүн байж болохгүй. Гомдол бичихдээ. Тэгэхдээ энэ гомдлыг чинь хаан унших нь шүү дээ, тий. Та дампуурлаа зарласан байж болохгүй. Тий. А та аль нэгэн язгууртны үйлчлэгч байж болохгүй. Яагаад гэвэл нөгөө өөрийнхөө ноёноо л магтаад ах нь шүү дээ. Манай ноён ийм сайхан баг тий. За, гурав дахь нь их сонин жүжигчин дуучин байж болохгүй.